Magical Spinning MJL Zayaka Club. Клабын зорилго нь иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дэмжих, дасгал хөдөлгөөний ач холбогдол, амьдралын зөв дадал хэвшлиг бий болгоход нөлөөлдөг. Үйлчилгээний өнгөрсөн одоо ирээдүйн хувьд одоогоор давхарцсан тоогоор 200-370 иргэдийн хөдөлгөөний дутагдал болон нуруу, үемж, зөөлөн эдийн асуудал, хоёрын хавгнах зөврүүдээс гарахад нэн тус нэмэр болж зөв эрүүл амьдралын дадалтай болгож үр дүнтэй ажилласаар байна. Хашид йог болон бүжгэн эрсэмжүүлсэн ангийг хичээллүүлэн стресс, ядаргаагүй эрч хүчээр дүрэн спорт студ болж өргөжих зорилготойгоор ажиллаж байна. Манай хаяг Баянзүрх дүүргийн 8-р хороо, Авцарийн тойрог, X апартментийн 1 давхарт D1 тоо. Харилцах утасны дугаар 8866-24-86, 99-86-24-86. Magical Spinning MJL Zayaka Club.